Окей, энэ манай гэр юм шиг байна. Оо, бөөл зүүгээд эхэлж байна. Одоо 9 цаг 9 минут. Миний mood 150 байна. Nice. Аянуудаа очих уу те? Окей. Шүд хэдэн шиг аягаа ямар ямар олон л. Вау, энэ хэний алтан карт вэ? Окей, sponge авъя. Хуруугаараа угаах юм уу би? No, sponge авмаар байна. Авчихлаа. Фэри тусахгүй юу? За шууд угаач туу. Аа. Nice. Аягийг бол дажгүй угаачдаг. Аа. Болоогүй юм та. Аягаа угааж байгаадаа шантрах гээд байгаа юм шүү би бараг. No. Угаагаад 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 Одоо яг 2:50 үлдсэн юм шиг байна. Дуусаа дуусаа. Одоо юм жигнэсээ дууслаа. Шүдний эмч нар дандаа ингэж хэлдэг те. Ерөөсөө дуус болоогүй байх чинь за одоо дууслаа. Одоо бараг дууслаа гэл. Тэгээ сүүлчийн тавг. Гялзуулаа ичи. Аа. Миний нойр хүрээд нүд мүд анилтаад ш. Өдөр унтаж болдог юм болов уу? За, болсон. За, тэгэхээр одоо хувцас авах уу те? Миний mood 86 тай гайгүй байх шүү байна. Энэ одоо юу вэ? Хувцас юм хата. Open two two. Oh my god, юу хоёр оймс вэ? Оо, ноймс мэмс ингэж газар мазар хаямааргүй л байгаа юм да. Энд одоо юу чи? Ийши боко боко ийши хиймээр байна. Яаж хийх вэ? Окей, хоёр шиг бок хийсэн байна. Угаалгын машин ажиллуулах гэж байна. За угаасаа. За аягаа угаачлаа, хувцсаа угаачлаа. Одоо хувцсаа угаагдаад болохоор нь эндүүд нь өстэй тий. Шал нойрмог тий. Хувцсаа угаагдаж хооронд доош буугаа шалаа угаачих гэж бодлоо. Ахаа. Шалны юм уу та байлаа? Энд байна. Үүднээсээ эхэлнэ. Би яг унтлаа. Би нэг гутлаа тайлал орж ирчих юм бол ингэж унал шавхаа мавхаа болохгүй л дээ. Тийм ээ. 8 гэд нөхөр ирэх юм уу те? Бол би юмнуудаа хийж амжих юм шүү хасаа ихэн орилсон бай. Тэнийг юм ааш юм бэ. За юм хасагдсан байна. За шалыг шалгая. Дутуу юм үлдээгээгүй байх. Оо энд бич. Яг унтлаа. Шалаа цэвэрлжүүл яг унтлаа шүү. За одоо цаг өө ямар амар 330 байна. 1:30 болох гэж шүү. Аа аягаа угаацсан өө нэг аяга дутуу байдаг наа 100. Гадаа гараад миний сэтгэл санаа дээр түн 54 мүүдээ яаж дээшлүүлэх юм бол? Одоо би бүр өөрөө нам унтаад тах юм аа. Гадаа цэлмэг гоё байна да миний mood. Гадаа гараад дээшлэхгүй юм шиг байна уу. Хувцснуудаа бас эндүүдэд л энд эндүүд юм байна шүү дээ. Эндүүдэд байна гэж бодоод байна шүү дээ би. Аа, sorry, энэ бөмбөлгүүдийн тагалах байсан биш. Аймсыг эндүүдлээ, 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 аймсыг эндүүдлээ. Дотор мухай оргоод өгөх гээд байна. Юмаа эндүүдэж дуусгаас өмнө би бараг өөрөө дуусгана. Би одоо сумаа хаана байгааг харахгүй шүү дээ. Окей, дууслаа, дууслаа, дууслаа. Тэгээ яана уг нь би амжиж юм шиг байх юм. Яг юу дутчих? Аа, энэ онхон чинь зүгээр сүүдэр шүү дээ. Оо, энд нэг аяга байсан байж тээ, ямар тэнийг ингээс суугаач. За. За, хялцалч, хялцалч, хялцалч. Би чи амжчих юм байна уу? Сая 40-тэй байсан яана. Бар тийг болохоос өмнө гэс. За одоо миний шал жоохон дутуу байна гэдэг байгаа шүү дээ. Хаан дутуудчваа. Уг нь бүрэн л ах хэвээр да би. Тэгээ уг нь өөрийгөө цэвэрлэгээ хийчдэг гэж бодсон чи арай. Бүүн бах та. Миний хөлийн мөр гэж би яг ямар хөлийн мөр юу харахгүй үлдээсэн юм. Энд байсан биш. Шөт. Өө, бүр ийм тод хөлийн мөр байхад би ерөөсөө хараагүй мөн те. Энэ бол миний цэвэр сохрынх нойрмогийнх миний буруу. За, болсон. За, одоо нөхрийг гялс эргүүлчихье. Юм хийгээд дууссан юм чи. <laughs> Yay! Ажил өнөөдөр үнэхээр дажгүй байлаа. Чи минь ямархуу байв даа? Миний хайрт эхнэр минь гэнэ. Аа, оо, би ингээд илүүтэй ингээд дажгүйсэн хийсэн болохоор нөхрийн mood ер нь бол 90% таа байгаа юм байна. Чи үнэхээр дажгүй байсан биз дээ өнөөдөр. Тэгээд миний бодсноос, миний хүлээж ирснээс ч илүү байлаа гэнэ. Тэгэлгүй байдаг юм бэ би юм чинь. Би тэгж гэр цэвэрлэмээргүй байна. Би бүр яг бөөлжиж өгөх нэ. Oh my god. Юу вэ, чи ихссэн байдаг наац өө. Оо. Түрүү энэ аягийг аймар тэнэг үлдээсэн байсан. Оо, за ойртож очиж байгаа юм уу, жоохон залхуурч гэсэн чи. За, 1 2 3. За, sponge авъя. Угаая. Аа, тэгээд нүг шалаа угаагүй ээжиж дээд давхар руу гарч болохгүй мэн. Би сая шатаар дүүрэн баахан хөлийн мөр гаргаа ижлээ. Бас тэрийгээ дахиад цэвэрлэх гэж. A few moments later. Болоо, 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 болоо. Дахиад үүднээсээ эхлээд угаанаа. Тэр миний дээшээ гарсан хөлийн мөр байгаа байхгүй, аймар тэнэг би. Нөгөө дүүрэн миний хөлийн мөр ёо, би түр аймар тэнэгээ. Өө, зөө, нөхөр ирсэн, одоо алуулсан, шалаа ч дуусаагүй ш. Зөө, салъя дөө. Гэрлэлт хударлаа. Husband mode гэхдээ 77 юм уу тий? Гаягүй юм шүү.